Дэлхийн улс орнуудын мэдээллийн технологи тон систем шилжүүлээд бараг 10 жил болж байна. За өөрөөр хэлбэл хуучин аналог систем тон системд халаагаагүй дуусч байна. Манай улс ч мөн хоцрологийн 2014 оны 7 сард багтаан телевиз радиогийн бүхэн системээ тон технологи шилжүүлнэ гэдгийг олон улсад зарласан. Гэтэл Монголын үндэсний олон нийтийн радиогийн технологиг энэ онд багтаан шинчилж чадахгүй болох нь тодорхойллоо гэдгийг мэдээллээ. Монголын радиог тон систем шилжүүлвэл хамрах хүрээ хүчин чадал хоёр дахин нэмэгдэх боломжтой. Гэтэл тон системд хизээ бүрэн шилжих нь тодорхойгүй, хуучин технологиор цаашид ажиллах хэсэг нь ч мөн тодорхойгүй хоёрдмал байдлаас болж радиогийн хамрах хүрээ хүчин чадал хоёр дахин буурчих байгааг мэдээлж байна. Ер нь бол 2010 онд гарсан засгийн газрын тогтоолоор энэ оны 7 сарын 31 гэхэд тон систем шилжих ёстой. Өргөн нэвтрүүлэг утгаараа арай дээр өргөн нэвтрүүлэгчдэр, телевизийн өргөн нэвтрүүлэгчдэр. Өнөөдрийн байдлаар телевизийн хувьд бол нэг 80%, арай дээр хувьд нэг 30% л явж байгаа гэж бодож байна. Арай дээр бол хол оцорсон байгаа биз. Яг арай дээр ингэж оцорчлоо гэхэд бол үзэгчдийн хувьд бол энэ цогц байдлаар нь шийдэхгүй бол тоон технологид орохгүй штэ. Дэлхийн их их улс орн телевиз радиого тоон системд шилжүүлж гээд байгаа. Олон улсын байгууллагаас манай улсыг 2014 оны 7 сарын 31-нд багтаан тоон систем шилжихийг уриалсаар байна. Гэтэл радиогийн шинжилэл хугацаанаас хоцрох нь тодорхой боллоо. Уулын төлөвснөр бол телевизийн тоон системийн шилжилт, радиогийн бас тоон системийн шилжилт хоёр оны хувьд давчихсан боловч энэ бас хөрөнгө оруулалтаас хамаарат жил хойшилсан асуудал байна. Тэгэхээр 15-16 онд бол Монголын радио тоон систем шилжих асуудал явж. Улс төрийн саад бэрхшээл гэдэг хад зүйл байхгүй. Ер нь бол энэ тухайн улс Монгол улсын эдийн засгийн хөсөлтөөс хамаарч байгаа. Монголын радиог орон даяараа зацдаг их чадлын станц 6 цагт байрладаг. Дээрх станцууд дундаас төвийн бүсийг хариуцдаг хамгийн том станцын үйл ажиллагаа доголдож байгаа тухай бид өмнө мэдээлж байсан. Үүнээс болоод төвийн аймагуудын иргэд радио сонсож чадахгүй гэсэн гомдол ирээд байгаа юм байна. Энэ асуудлыг яаж шийдэх вэ? Баяуулгын аймагт анхны станцыг шинчилчихсэн. DRM тоон технологи тоон стандартыг бусад нь тавьдсан байж байгаа. Бусад станцууд бусад таван станцуудыг бол 15-16 онд одоо усын төсөв өрөнгөөр хийхээр ингээд төлөвлөж байна. Радио нэвтрүүлэг дамжуулах станцууд түүний барилга байгууламж, ус цахилгаан, техник, хүн хүч бүгд байна. Зөвхөн тоон систем болох л үлдээд байгаа. Хэрвээ тоон систем бүрэн шилжвэл одоо манайх чи дөрвөн суугаар арай дөрвөн нэвтрүүлгийг засаж байгаа шүү дээ. Урт толгоны 1-р сууг, богино толгоны 2, Улаанбаатар FM 3, тэгээд гадаад нэвтрүүлгийн Ос Монгол гэдэг. Энэ дөрвөн суугийн чинь нэг давтамжин дээр сонсох боломжтой. Тэгэхээр чанар уу ярих юм байхгүй. Одоо аналог шиг нөгөө тасалдаа шуугаад байдгийн байхгүй. Нэг бол байна, нэг бол байхгүй. СИД чанартай тийм чанартай нэвтрүүлэг. Телевизийн нэвтрүүлэг дамжуулах 361 дэд станцыг 17 тэрбум төгрөгөөр шинчилж тоон систем болгох ажил үргэлжилж байгаа. Энэ ондоо багтаан энэ ажлыг дуусгана. Харин радиогийн 6 станцыг шинчлэх ажил ирэх жилээс яригдах бололтой.